Барилга орон сууц барьж байгаа хувь хүн, албан байгууллага бүр барилгын чанарт хувьсэл хийж өөрсдийн бүтээн байгуулалтандаа холбооны бүгд найрамдах Герман улсын дэвшилтэд чанартай техник технологиудыг ашиглахыг Ultrasonic компани уриалж байна. 93 жилийн түүхтэй холбооны бүгд найрамдах Герман улсын Stiebel Eltron фирмийн эрчим хүчний хэмнэлтэд халаалтын тоног төхөөрөмж, шүн дулаан хадгалагч, агаарын дулааныг ашиглаж халуун ус үйлдвэрлэдэг сэргээгдэх эрчим хүчний шийдэл, heat pump буюу дулааны насос мөн бохирыг 97% цэвэршүүлж дахин ашиглах боломжтой. Мөн Германы Bergmann Group-ийн ахуйн бохир ус цэвэрлэх VBS технологи зэргийг Ultrasonic Монгол улсад албан ёсны эрхтэйгээр хүргэж байгаа юм а. Түүнчлэн барилга байгууламжийн үнэ цэнийг нэмэгдүүлэх 100 жилийн насжилттай зэвэрдэггүй PPR шугам хоолойг холбооны бүгд найрамдах Герман улсын Aquatherm фирм Ultrasonic компаниар дамжуулан нэвтрүүлж байна. Хэрэглэгчийн тав тухтай байдал урт хугацааны үр ашигыг чухалчилдаг тус компани хэрэглэгчдэд худалдан авалтын уян хатан нөхцөлийг санал болгож айл өрх бүрт чанарыг хүргэхээр зорин ажиллаж байна. Барилгын ажил эд эхэлж байгаа, өрнөж байгаа энэ цаг үед өнөөдөр Ultrasonic компани барилгын чанарт хувьсгал хийх үз дэвшлэл технологиудаа энэхүү үзэсгэлэнд танилцуулж байна. За, тэгэхээр өнөөдөр барилгын чанарт анхаардаг хэн бүхний номер 1 сонголт бол ерөөсөө Герман улсын, за, дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн энэ фирмүүдийн дэвшлэл технологиуд зайлшгүй муу юм аа. Дэвшилтэт технологи шийдлүүдийг шууд авч ашиглах нь байгаль орчинд ээлтэй, эрчим хүчний хэмнэлттэй, эдийн засгийн үр ашигтай байхаас гадна хүний оролцоог хөнгөвчилсөн, автоматжсан байдаг тул хөгжлийг товчлоно. Дэд бүтцийн оновчтой цогц шийдэл хайж байгаа чанарыг эрхэмлэгч хэн бүхэн Ultrasonic компанид хандаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг Ultrasonic компани 45 38 92 дугаарын утсаар болон www.ultrasonic.cm сайтаар аваарай.